За, та нар branding харах бэлэн үү? Арай биш. За. Сайн байцгаана уу? За, та нартай шинэ vlog оор уулзах чинь байна. А өмнө нь Брентон миний нурыг будлаа тий чи. Тэгсэн би чиний нурыг тий. Будалсан. Брентон миний нурыг будаад тэгээд бид хоёр нь хэлж байсан. 100 мянган хүн үзэх юм бол Брентон нураа будуулнаа гэж. Тэгээд 100 мянган subscriber хүрсэн. Хүн үзнэ гэсэн штэ эхлээд 100 мянган хүнтэй бичлэгийг үзвэл гэсэн баг. Аа, тэгээд чинь YouTube дээр 100 мянга хүрээгүй, Facebook дээр бүр 100-аас илүү. Тэгээ хүмүүс яач вэ? Facebook-ийн хүмүүс бичлэгийг нэхэд байсан. Тэгвэл бид нар аймар үзсэн уучлаарай. Тэгээ өнөөдөр бид хоёр амлсан ёсоороо Брентонгийн нүүрийг будах гэж байна. Vlog хийхээс өмнө <laughs> би Брентонгийн нүүрийг нэг удаа будаж үзсэн тий хараа. Би аймар хөөрхөн болох гэж байна. <laughs> Аймар хөөрхөн болсон тэр үед бас. Тийм, өмнө тэгсэн. Өмнө нь тэгсэн. Гэхдээ тэрийг ерөөсөө social media тавиагүй. Олон жилийн өмнө. Vlog хийхээс өмнө. Тийм. Яг Brett аймар жоохон байхад. Тийм. Би. Brett. Brett энэ гараад жоохон. Энэ байранд амьдарч байсан шүү дээ. Аа, тийм шүү дээ. Тийм. Тэгээ би бүр Харин бас нөгөө Brett жоохон байхад тэгсэн шүү дээ. Бас тэгсэн байх га. Тэрийг нөгөө гэрт. Тийм баг. Тэгсэн. Би ер нь чамайг тэгж надад тоглож шүү дээ. За, юу ай бодлоо эхлээд Brett нүрээ. Та нарын төлөө. Надад тоглоно. Тийм. Энийг нь shave хийнэ. Манай хүн ингэж нүүрээ будуулж хүмүүсийн өмнө нүүрээ харуулах хүн биш. Гэхдээ та нарын хүсэлтийн дагуу амласан учраас тийм ээ. Тийм. Амласан. You came along. Okay. За, сахлаа. Хусаад нүүрээ угаагаад ирсэн. Одоо би Брентонгийн нүүрэнд нь эхлээд арьсыг зөөлөж түрхэнэ. Аа, инкер юм инкер гэж асууж байгаа. Тийм, намайг зодож байна. Зодож байна. Жоохон далимдалаа зодоод авъя. Ингэж нэрээ боддоо яа. За, намайг туслаа, надад туслаа. Оо, ерөнхийдөө би тэгэхдээ ингэж түрхчихээд байгаа мүдээд байгаа байхгүй юу? Одоо ер нь хүлээх цаг байхгүй. Энэ болохоор primer 10 15. За. Жоохон холдоод. За, нүдэ нарай. Энэ шүү primer. За яа. Чи ямаа болгочлоо шүү дээ. Яа, чи яа ямаа болгож байгаа юм бэ? За, одоо наадах чи байлаа ингээ хатаа. Чи Монголд байхад ер нь анх сонсоод аймар сонин, ямар сонин юм бэ гэж сонсч байсан юм юу вэ? Монголчуудын superstitious юмнаас сонсоод. Бодвол Аа, ээжийн шээ суудаг. Аа, ээжийн шээ суудгийг сонин гэж бодсон. Харин би шээ суусан шүү дээ. Брентон өвдөөд өөрийнхөө шээсийг уусан. Яа, Монголд. Чамд туссан. Ээжийн шээс байхгүй. Ээжийг олцтой. Ээж шээ чи над руу гэхээс. Яа, аймар удаан. Онгоцонд ч юм уу. Одсон шээс бараг тусдаггүй байгаа. Тусалдаггүй. Би чиний нүрийг ингэж будаг айгу удацсан ч их нэг дандаа будсан юм шиг. Ингэж хүний нүүр буддаг болох жоох юм вэ. Миний нүүрний юм чиний нүүрний юм хоёр өөр болохоор штэ. Чи нэлээн мулын шар нүртэй л нөхөр болох нь. Чи одоо жоохон ингэж тарааж байгаа гараараа ингэж жоохон тарааж байгаа. Тэгээд жаа чиний арьсны өнгөнөөс чи шал off өнгөтэй гэх юм. Гэхдээ it's okay. Чи нэг нэг санаж байна, би Instagram дээр чиний нүүрээ будсан бичлэг. Яа. Share хийсэн чинь би аймар уурласан. Уурласнаа санаж байна. Би аймар өөр хүн байсан. Аймар өөр хүн байсан. Муу хүн. Одоо муу хүн ч муу хүн биш. Тийм их сайн хүн. Битгий хүчирхийд л та зүгээр гоё ингээ. Би зүгээр ингээ rest don't like аа тэгээ байж. Чи аймар supportive болсон байна одоо. Эхнэрээ дэмждэг нөхөр болсон байна тий. Би тэгэл чи ямар сүртэй юм та маань Америкт юу YouTube хийдэг хүмүүс ингээл нөхрийн нүүрийг будаал хамтдаа бичлэг хийгээл гэдэг юм байл ш. Чи яагаад зүгээр амьдралд have fun. Нааш хар даа. Чиний арьс чинь аймар гоё харагдаж байна. За, одоо хэлэг concealer түрхэн за юу. Аа. What are you saying there, Blake? You say it looks good, Daddy? No? Looking good. За одоо. Yeah. Oops. Одоо нүдээ зүүл энэ зөө. Өөр ярих юм. Өөр ярих юм юу байна? Чи надаас юм асуусан гэсэн шүү дээ. Байж л дээ, арай нүдээ битгий амар чанга найдаа л та. За, Монголд болсон хамгийн инээдтэй юм ярья даа. Монголд тохиолдсон хамгийн. За, чи Монголд очиад байна штэ. Юм гайхчихсан юм юу байна? Хараад амар гайхаа шоконд орчихсон юм. Culture shock байсан. Би 11 сард Монголд байсан. Тэгээ амар утаатай. Амар утаатай байсан. Амар утаатай. Аа, тий. Одоо гайгүй болсон байхаа. Тийм. Монгол утаа гайгүй болсон уу? 10 жилийн өмнө. 10 жилийн өмнө. Нэг хүн яасан? Гадаа шийсэн. Гадаа шийсэн. Чи нэг амар гайхсан уу? Анхны өдөр байсан. Анхны өдөр байсан. А, чи аль Яасан би хөөрхөн байна. Хөөрхөн болж шít чи аль тийм ээ. Миний Lacey, come here, bud. Ээж хоёр нь амсын шараа бичлэгээ гэсэн чинь. We can snuggle with Daddy. Come. Come here, cutie. Let's see. We're gonna make you up too? We're gonna do your makeup too? Блэкийн нүрийг бас будах уу бүгдээрээ? Аа. Тийм хямдрах нааш харж. Нүдээ ингээ зөөлхөн андаа. Тэгэхдээ нааш над руу ингээд холдохгүй. Нүдээ зөөлөн ингээ. Аа. Хөөрхөн болгоорой. Чамайг хөөрхөн болгоорой. Тийм. Хөөрхөн Секси юу лээ? Тэ чанга юм. Оо, чанга болохоор чи яаж тийм юм мэддэг юм бэ? Та чанга болохоор чих шиг. Нүдээ андаа. Яаж мэдэх хамаагүй. Байж энэ чи энэ тэргээ. Та чанга болохоор чих шиг. Яа. Аа, чисто. The title of the vlog. Am I touching? Чи намайг чанга болгооч. Хүний нүүр будах үнэхээр авьяас шаардлагатай юм байна. За. Нүдээ нээ дээ. За, чи намайг Drake. Drag queen болж байгаа юм. Drag queen? A drag queen л. Sweet. Шинэ нэр хэрэгтэй шүү дээ. Аа, юу лээ? Bethany. Аа? Bethany гэдэг нэртэй болсон бо. Brita гэх юм уу? Brita. Аа, шинэ нэр гэсэн мэт. Охины нэр. Brittany. Britney. Аа, Britney. Brittany, Brittany. Битгий нүдээ хүрчил гэж амар Ah, анаад. sorry, it's a reflex. Stop poking my eye. Чи эмэгтэй хүн яаж ингэж зовж зовд аа зовох ч гэж. Хөр харагдах гэж ийм л хийгээд нь штэ. Аа. Нүүрээ будах. Чи намайг нүүрээ будсан байхаар анзаардаг уу ер нь? Анзаардаг уу? Нүүрээ будсан байх. Анзаардаг нүдээ нээ дээ. Анзаардаггүй. Тийм болохоор чи бараг нүүрээ будах хэрэггүй. Тэгэхдээ ганцхан чамд зориулж нүүрээ буддаг шүү дээ. Өөр Би анзаарахгүй бол. Өөр залуучуудад Yeah. Өөртөө зориулж буддаг байхгүй юу? Makes me feel good. Yeah. Өөр өөртөө гоё итгэлтэй гоё болдог ш нүүрээ будаж мудаа гарахаар. Тэгэхдээ гэртээ байхдаа дандаа будаад байвал хайран будаг. Заримдаа зөв нүүрээ будахгүй ингээд оргиороо байх бас гоё. Заримдаа айгүй гоё нүүрээ будахаар бас гоё. Шинэ сайн нуруунд дээр дараад байсан тийм. За, одоо би брендинг нөгөө яаж будаж байгаа тайлбарлая нээрээ. Суурь тавьсан байна. Одоо нүдийг айгүй гоё ингээд юу аса бараан өнгөөр чи амар хөөрхөн болсон биш нээрээ. Хайч мэ. Яаж яхад амар гоё цэнгэр нүдтэй болохоор чинь нүд чинь шууд пап болж байна. Шаардаа чи ямар эвгүй юм бэ? Тэ дээр. Нэг санаа яг нэг юм drag залуутай суугаад байгаа юм шиг. Yeah. Энэ нэг хоёр юмстай үйд байна. Хийх юм олж ядж байна гэж бодох юм. Тийм болгоомжтой. Намайг чамаас илүү хөөрхөн битгий. Болгоомжтой битгий илүү. Болгоомжтой. Болохгүй шүү гэж. Болохгүй. За. Одоо юу наа? Сонирхолтой юм хийж ах чинь те хоёлаа. За, одоо бид Харин сонирхолтой. Та нар дуртай бол like, subscribe гэж. Манай нөхөр чи ерөөсөө YouTube-ээ хийж байгаа чаараа. You should do the vlog because you are so good at it. I'm so good. Манай нөхөр YouTube-ээ өөрөө хөтлөөд хийвэл будаалах юм шүү. Би энийг норгох хэрэгтэй гэж норгоод.. Зүгээр сууж байхаар зүлгийд суу гэж нэр жинхнээсээ асуусан асуултанд хариулах уу хараа. Тэгээ Көмсөг time, көмсөг time. Көмсгө буднаа. За Монголдо хэзээ очих вэ гэнэ. Оо, одоо хэцүү COVID юм чинь. Тийм. Бас residency. Аа. Харин очих очихмоор байна. Тийм тий. Аа, за 2 жилийн дараа residency дуусна. Тэгээд тэр үед COVID байсан ч явж болно байхаа тий. Аа. Одоо нам бол олол болсон чинь. Мөнгөндөө бас яаж байгаа тий арай. Black man ялах байна. And тэгээд дөрвөн хүүхэдтэй юм чинь хэцүү. Аа. Тэгээ одоо residency дээр байгаа юм чинь мөнгө байхгүй. Тэгээд мөнгө байхгүй. Тэгээ бас vacation. Аа. Амралт бас байдаг тий. Тийм урт амралт байхгүй. Тийм. Хүүхдүүд ч жоохон том болчихсон байна тий. Аа. Тэгээ хүүхдүүдэд аймар гоё. Тэд нар санаа. Харин тий. Хүүхдүүдийг сурч бол соёлыг сурч бол. Монголынхаа соёлыг нааш хартай харин. Үү, чиний хөмсөг чинь гоё болж байна. Хөмсөг чинь ёстой гоё болж байна. Yeah. Oh, I'm sorry. Чи тэгэхдээ хөөрхөн байна. Гэхдээ хөөрхөн байна. <laughs> Юу гэсэн үг? Гэхдээ. Чи гэхдээ хөөрхөн. Угаасаа хөөрхөн гэхгүй юу? Чи угаасаа хөөрхөн. Тийм ээ. Чи яагаад надад нүрээ будаж ирсэн нээрээ? 100,000 subscribe. 100,000 subscriber. That's what the people want. Үзэгчдээ хүндлээд будаж байгаа, будуулж байгаа тийм ээ. Аа. Тийм ээ. Үзэгчдээ бас хөгжих гэж тийм ээ. Мм. Entertaining. Yeah. It's for Are the you not entertained? <laughs> За яаж байгаарай. Би дахиад нэг. За яаж та хоёр харилцаагаа юм гоё байлгадаг вэ гэнэ хараа. Миний нэг зөвлөгөө өгч. Хосын зөвлөгөө. Advice for couples. How do we keep our relationship good? Аа, зүгээр л хайрладаг, үнэнч байдаг. Үнэнч байдаг. Хамгийн сайн найз байна. Бид хоёр биендээ л бичлэгээр хамаг юм ярьдаг те. Ямар нэг юм бол өөр хүнд ярихгүй. Хамт мөрөд. Хамт мөрөөддөг, хамт асуудлаа шийддэг. Хамт нүрээ буддаг. Хамт танд нүрээ буддаг. Яа, ер нь харилцаа хамгийн гоё чухал. Чиний бодлоор харилцаанд хамгийн чухал юм юу вэ? What's most important thing to keep the relationship like good? Trust. How do you build trust? За, итгэл. Хоёр биендээ итгэх хэрэгтэй гэж байна. Зүгээр л trustworthy. Trustworthy гэж. Нэг нэгнийхээ итгэлийг дааж амьдрах ёстой гэж. Тийм ба. Тэ? Нэг нэгнийхээ итгэлийг дааж амьдрах ёстой гэж ш. Хайрыг дааж амьдрах ёстой гэж. Sure. Being honest with each other. I mean, so many couples that like hide like small things too. Аа, монголоор хэлтэй хараа. Аймар олон хосууд биенээсээ жижиг шажиг юм аймар нуудаг. Нэг юм асуу нэг юм хэрэгтэй хэрэггүй юм нуудаг заримдаа. Ерөөсөө тэгж болохгүй анхнаасаа. Бүх юмыг шударгаар ярьж явах хэрэгтэй. Тийм ээ? Тийм ээ. Одоо жишээ нь зарим эмэгтэй хүмүүс өөрсдөө аймар хичээгээд байхад нөхөр нь ингээд хичээхгүй ч юм уу эсвэл нөхөр нь хичээгээд байхад эхнэр нь хичээхгүй байвал яах вэ? What if Somebody the tries on the outside? Yeah, what if husband is like trustworthy and wife isn't, or wife is trustworthy and husband isn't? Both gotta be trustworthy. Нэг нь тийм биш тэгээд байвал нэг нь хичээгээд хичээгээд болохгүй байгаа. Хүмүүс бас зөндөө байна цаана чинь. Okay. Мэдэхгүй. Тэгээд тийм хүмүүсээ чи юу гэж бодож байна? Салсан дээр гэж бодож байна уу? Мэдэхгүй. Мэдэхгүй. Хүний амьдралыг би яаж мэдэх вэ? Чи мэднэ шүү дээ. Life coach. Аа, life coach байна гэж. Би тиймэрхүү юм дуртай. Оо, гэхдээ чиний үзэл бодлыг сонсвол аймар гоё хаа. Эрэгтэй хүний үзэл бодлыг эмэгтэйчүүд жишээ нь за ингэж бодъё за юу. Хосууд байж их нөхөр нь эхнэрээ хуурсан байвал яах вэ? Яасан? Эхнэр нөхөр Нөхөр эхнэрээ хуурвал яах вэ? Эхнэр нь ерөөсөө аймар үнэнч trustworthy байхад нөхөр trustworthy биш. Аа. Тэгвэл эхнэр нь уучлах хэрэгтэй эсвэл Нэг удаа уучлах болно. Нэг удаа уучлах. But once a cheater, always a cheater. Oh, are you talking about like cheating? Yeah. Yeah. I mean, it depends. Like, I don't think necessarily once a cheater, always a cheater. Some people like might learn their lesson, like make a mistake. But Эхнэр нөхрөө хуурсан ч юм уу, нөхөр нь эхнэрээ хуурсан бол I think if they've cheated twice, then yeah, there's Аа, за манай нөхрийн хувьд энэ юм. Once a cheater is always a cheater гэсэн үг бас яг 100% биш. Нэг удаа чи тийм байж магадгүй. Тийм хүмүүс хуурдаг хүмүүс угаасаа хуурна, тий. Тийм байвал сайхарч болно. Уучлах болно. Аа, нэг удаа байвал тий. Тийм. Харин уучлаад тэгээд хоёр гурав дөрөв удаа хуурж байвал хуурж байвал тэгээ угаасаа тийм биш хайртай байж магадгүй, харин ерөөсөө болохгүй. Тэгээ бас ийм байна араа. Аа, баригдчаад шууд эхнэрээ буруутгавал яах вэ? Чиний буруу, чи надтай угаасаа аймар татан байдаггүй. Like gaslighting юм. Манай үзэгчдэд бас нөгөө дандаа надаас сонсох биш. Яаж камер яа. Манай үздэг юм ихэнх нь эмэгтэйчүүд үздэг юм. Дандаа надаас сонсох биш, бас эрэгтэй хүний талаас сонсвол аймар гоё. Эрэгтэй сонсогдож магадгүй гэж удаагийн чамаас би асуулаа. Тэгэхээр нэг удаа эхнэрээ хуурж баригдаад тэгээд миний буруу, уучлаарай биш. Угаасаа чи намайг тоодоггүй ч юм уу, чи надтай гээд эхнэрээ буруутгаад байвал Тийм биш ээ. Тэгвэл буруу те? Буруу гэж үзэж байна те? Тийм хүн байвал хай. Хай. Hi. Bye. Тийм байвал хай. Аа, магадгүй нөгөө нэг хоорондоо ойлголцохгүй, ярилцахгүй те. Тэрнээсээ болоод жоохон хөндийрчихсэн. Тэгээд магадгүй нөхөр нь нөгөө нэг ажлынхаа газрын эмэгтэйтэй аймар сэтгэлийн хангалгаж ярьдаг ч юм уу те. Тэгээд ямар нэгэн байдлаар тиймэрхүү асуудал үүсээд тэрийг ойлгоод эхнэртэйгээ ойлголцоод super sorry тий. Аймар би одоо ийм учраас ингэсэн, намайг уучлаарай, миний буруу байлаа гэвэл нэг удаа уучлаж болно тий. Тийм үү? Аа, уучлаарай гэчээд хоёр дахь дахиад тийм асуудал гарвал яах вэ? Hi. Бас хай. Манай шууд чавчаал чавчаал хай хай. Тийм эхнэр, тийм хүүхэн бол. Бас хүн болгоны амьдралын амьдрал өөр. Харин хайртай бол амьдрал өөр ч гэсэн хайртай амьдрал аймар богинохон. Аа. Ганцаардalтай биш ба. Хай. Хай. Тэр хүнтэй. Тийм. Угаасаа нөгөө нэг gut feeling эмэгтэй хүн угаасаа нэг цаанаасаа юу нэг мэдэрдээд байдаг даа. Life is too short to not feel safe with the person you love. Ah, I like that. Yeah, translate that. Translate. Орчуул гэнэ. Юу хэлсэн бэлээ? Life is too short. Thought you liked it. I like that. Life is too short to not feel safe with the Аа, за. Хамт байхдаа аюулгүй юм шиг тийм аюулгүйг хамт байхдаа аюулгүй мэдэрч чаддаггүй хүнтэйгээ бай амьдрна гэдэг бол амьдрал аймар богино. Орчуулж чадахгүй болчихжээ. Тийм, удаасан. Аа, юу хажуудаа байгаа хүндээ итгэж чадахгүй те, найдаж чадахгүй, аюулгүй мэдэрч чадахгүй бол хамт байгаад яах юм бэ? Амьдрал дэндүү богинохон шүү дээ гэнэ манай нөхөр. Тийм хаа. Чи надтай хамт байхдаа аюулгүй мэдэрч чадж байна уу гэж. Чадж байна. Харин чи миний нүрийг бодож яхаа жоохон аюулгүй. Нүдэ. Аюултай санагддаг. Чи өөрөө над руу гэнэт нэг хөдлөөд ирсэн шүү дээ. Над нүдэнд гоё линз, над нэг үнэтэй линз аваад байгаа шүү дээ. Тэрийг хамгаал. За одоо контур хийлээ нүүрэндээ. Дахиад контур. Хэдэн контур? Би контур хийж эхлэх байсан шүү дээ харин. You keep saying I'm not gonna do contour now. I know, but then I get distracted and do other stuff. За. Нөгөө нэг хосуудад ингээд зарим нэг хос нь эрэгтэй зэгтээ заавал эмэгтэй эрэгтэй гэсэн юм байхгүй, ер нь ингээд нэг өөрөө буруу юм хийчээд шууд нөгөөдөхөндөө буруу өгөөд уучлахгүй чаддаггүй хүмүүс байдаг шүү дээ. Gaslight гэдэг. Тийм харилцаа бас аягүй хэцүү те. Ерөөсөө өөрийгөө өөрчлөхгүй. Тэгээд ингээд чи энийг өөрчилчих, би энийг өөрчилчлээ, хамт хоёулаа өөрчлөгдөе гэхээр өөрчлөгддөггүй. Чиний аймар гоё чанар юу гэж хараа? Би яагаад чамтай одоо болтой байгаа гэж хамт. Угаасаа залуу байхад ялангуяа хүний нутагт амьдарч байгаа юм чинь заримдаа уур хүрээ чамайг орхиод явчих хүн зөндөө байсан шүү дээ. Чиний энэ хоёлаа чамайг залуу байхад, хоёлаа залуу байхад when you just got married, there's so many arguments, right? Yeah. Дандаа модон. Тэгээд чамайг ингээ орхиод Монгол руугаа явмаар үе надад байсан. Тэгээд чиний хамгийн гоё чанар өөрийгөө аймар өөрчлөхөд хичээдэг. Хэзээ ч тий. Чи одоо аймар өөр болсон. Анх хоёлаа суусан үе одоо. That's funny. Угаасаа би ч You always tell me when we're arguing, you always tell me the opposite of that. I've changed so much, and you never changed. You never change some things. Yeah. Little things. I'm working on It's not like awful. It's not like awful awful things. Би угаасаа жижиг юм аймар хурдан өөрчилчихдөг байхгүй юу? Чиний одоо чи надад нэг юм хэлээд сувдаа энэ чинь онцгүй байсан гэвэл би шууд It's true. Шууд за хайртан онцгүй байна гэж юм гэнгүүт чамаас би адилхан юм шаардаад байхад чинь чи ингээд анзаарахгүй төмс зэрэглээ. Монголчууд төмс гэдэг юм лээ. Мэдрэмж хэрэгтэй юм. Төмсөг? Төмсөг биш. Одоо ингээд би энэ чам би амьдралын төлөө ингээд зүтгээд байхад чи зүтгэхгүй байна. Чи ингээд байна гэд эхнэр ч юм уу нөхөр нь би эндээ хариуцлага тавихаар өөдөөс нь би угаасаа л ийм хүн, чи тэр илүү үнэ олоод авахгүй юу ч гэдэг юм уу. Тэ? Харин бас өөрчлөхөд аймар хэцүү. Хүнийг өөрчлөх. Хүнийг өөрчлөхөд аймар хэцүү тэ туршид. Яг бол нөгөө өөрчлөх хэрэггүй хүнийг олсон дээр. Гэхдээ харин тийм төгс хүн байхгүй шүү дээ. Угаасаа төгс байхгүй. Харин тийм том аа за би гэрлээд тэр хүнийг өөрчлөн. А өөрчлөн. Аа яг зөв зөв зөв. Тэр ингээ яг зөв шүү. Би зүгээр нөгөө тэр хүний бүр характерыг ярихгүй нөгөө зуршил. Habits яриад байна л даа. Зөв жижиг шажиг зуршлуудыг яриад байна. Одоо жишээ нь хүн өөрчилж чадна. Харин аймар хэцүү хааяа өөрчлөн тийм аймар их өөрчлөлтөө бол бидгийг Одоо гэрлэсний дараа тэр хүнийг өөрчилнө биш ээ. Аа тийм яг зөв. Ааха. Yeah. Угаас нэг ийм үг байд юм байлаа штэ. Эмэгтэйчүүд эрэгтэй хүнтэй суухдаа би тэр хүнийг өөрчилнө гэж суудаг. Эрэгтэй хүн болохоор энэ өөрчлөгдөхгүй гэж суудаг тийм ээ. Тэгсэн чинь угаасаа анх бид нар чинь аймар гоё дээрээ тавиал аймар гоё ааш маштай байгаа штэ. Тэгэхээр тэгж битгий суугаарай гэж манай нөхөр хэлж байна. Манай харилцааны зөвлөгч аа гэж ярьдаг. Чи чинь бас ийм гоё юм яриа суудаг л гэсэн юм шүү дээ. Би ингээ Брентэнтэй аймар гоё юм сэтгэл хангалах юм ярих гэхээр заримдаа тиймэрхүү юм ярьж чадахгүй. Аймар small talk хийх гээд жижиг шажиг юм ярих гээд байдаг. Just needed to do my makeup. Мейкапыг хийгээд аа ёстой гоё арга болсон шүү. Одоо влог хийхгүй ч гэсэн ингээ мейкап хийгээд гоё нэг юм яриа сууж гоё юм шиг арай. Барзгар байна. Эрэгтэй хүн болохоор аргагүй хаа. За нүгэ би надад баяртай. Аа ёстой гараад өгнө манай нөхөр. Гараад өглөө шүү. Гараад өгсөн шүү. За. No fair гэх тэгээд байна та. Үу нэг муухан мейкап artist тэгээд л юм байна да. За одоо оруулаа. Tell me what you want to say. За уруул будаж байгаа Do I need to put chapstick on first? No. Because I feel like I need chapstick. No, I'm gonna give you. The moldy chapstick. Брентэнгээс асууя гэнэ. За. За. Брентэнгээс асуу. Хэрвээ Сувдаа хүүхэдтэй тэгээд та хоёр учирсан бол. Оо, миний үнэш. Оо, зүүдэлж чинь, зүүдэлж чинь, зүүдэлж чинь. За, уруулаа буднаа. За, тэгээ уруулаа будангаа нэг асуулт. Энэ олон асуултанд бүгдэнд нь угаасаа хариулж амжихгүй. Та нар маань сонирхож байвал ч гэх энэ асуултанд хариулж чинь. Тий. За, нэг сүүлийн асуулт ингэнэ. Хэрвээ Сувдаа эгч хоёр гэнэ. Бид хоёрыг суухад би аль хэдийн хүүхэдтэй байсан бол яах вэ гэнэ. Жоохон доошлолтой хариу чи арай л өндөр байх. Аа тий. Зүгээр. Би уруулаа ингээд л би зүгээр байж байгаа. Зүгээр. Хүүхэдтэй хүнтэй суух зүгээр. Аа. Бид хоёр бол. Тэгээ. Асуултыг хариулаарай. Битгий яриад. Зүгээр ээ. Битгий яриад байсан. Зүгээр. Хүүхэдтэй байсан. Хайртай л бол зүгээр тийм ээ. Бонус монус хамаагүй тийм ээ. Яа, энэ тэр өөр асуулт асууж юу. Аа. Нээрээ ямар тэнэг оруулах юм бол болох гэж юм асуугаад. Яа. Миний энэ төрсөн чинь гар салгуулаа. It go like that. Da, da, da. Na, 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 na. Make your life look so. Та нар брэндинг харахад бэлэн үү? Арай байж байна. За. За. I haven't seen that. What are you? Looking at me. Яа юм хүн бэ? За, царай гаргалаа. Яа, look in the mirror. Яа, ямар инээдтэй юм бэ чи? Alright, is it your turn now? За, харин чи хараа. Одоо брэнд өөрийгөө хараа. За. Oh gosh. За. Яа, энд бокснууд байна. Цусны бокс. You want me to take my hat off first? Or? Sure. You can just look at yourself in the mirror. Oh man, that's amazing. This needs to go up. Here, pull me up in the back. Яа. За, за. I'm a little too big for this. But, За. Яа, миний бүр хазаа. Oh, that looks better. Yeah, I'm like a new age woman. Yeah. Яа, нэг ийм үстэй хүмүүс байдаг штэ, ийм хөөхнөдтэй. Gosh, my eyes do pop. Wow. Яа, well, I'm speechless. Яа, юм хэлэхээр бүр инээ тэр. Яа, чи аймар гоё хүүхэн болчихлоо штэ. Одоо хүүхдээ тэврээд яв даа. Ингээ Хүүхдийг тэврэх isn't this gonna ruin this? Let's bring the kids up. Нөгөө хүүхдүүдээ авчрах уу? За. Should you tell them to come upstairs? Yeah. За, чи тэгээд аягүй гоё зогсож байгаа түрүүний шиг. Yeah, you have the hat on? Yeah, hat on. За. Миний сайхан залуу ээждээ ирнэ. За, одоо аав нь. А, you can come out now. Hi guys. How are you? What do you think? What kind of what do you think is that? He's like me with you without my Ew гэнэ. Ew. Better. Ew. You look Give me a scary. big hug, kids. Яг юу хүн бэ? You're not our mom. It's just a joke. Good job. Yeah. It's a joke. It's a joke. We're doing this. I just did daddy's makeup for fun. What is Яа, тэр мом минь хараа аймар том хоёр мөн. there? Alright, good job. За ханиа шараа хөмсгийг харъя. Аа, нүдийг харъя. Уруулыг харъя, хамрыг харъя. Чиний нүүр бодогч ёстой тасархай гоё болсон байна. Чи нүд мүд чинь бүр pop pop pop. Э чи бүр яаж яхад ямар аймар. За дууд болчих та нэг. Чи ингэж харагдах дуртай юм уу? Угаасаа дургүй. No. M B M T байсан уу? You guys stay Oh. Тийм байна. Өндөр хөөрхөн хүүхэн байх байж. What's that, bud? You guys stay wrapping the present. No, we're not wrapping presents right now. We're doing this. Нэг аймар хөөрхөн яриад. За влогаа дуусгая даа хэдүүлээ тий. Одоо. You could dog a special call. За ямар ч байсан don't take it seriously. Interesting. It was just for fun. Do you think people are gonna like take it seriously and hate you? No, I don't think so. Mean comments? It's just a I don't think so. Just a joke. Just Чамд a joke. нөхнөөсөө уулгацсан чинь нөхөртөө хөхнөөсөө уулгахаар болдоггүй гэсэн. Одоо нөхрийнх нь нүрийг будлаа гээд загнуулах үе дээ. Маа нөхөр өөрөө дэмжиж будуулж байгаа шүү, тийм ээ. За 200 мянган subscriber байвал юу хийх вэ? Чи энэ өөрөө ингэж будаад өсөж Жинхэнэ үс хийгээ тэгээ надтай хамт миний найз охин болоо гудамжаар яв. Моллоор яв. За. Тэгээ мойны моллоор яв. Аа яана тэгвэл амар инээдтэй. Чамайг хүмүүс нөгөө нэг Эсвэл өөр юм байна уу нэг. Хүмүүс өөртөө яаж брендинг яалгамаар байна, өөртөө санаагаа хэлээрэй. Тэ. That would be pretty much the same as this one. Huh? Угаасаа 200 мянган subscriber-тай болтлоо 80 жил. 80 жил. Тий. It's gonna be Тэгэж хүмүүс хэлдэг байхгүй монголчууд. 80 жил ер нь хоёулаа 80 80 таа болсон. Хоёулаа өгцөн байгаа шүү дээ тэр үед нь тэгвэл бараг 110 настай байна гэж байхгүй юм чинь. 80 жил гэдэг чинь зүгээр тийм хэллэг байхгүй. Чиний шараар чинь тоглоно нэлэг. You like boobies, huh? You like the boobies? Амар. Yeah. You do, huh? You do like those boobies, don't you? Oh, yes, you. Брентон дүүргүү залгаж. It's probably not gonna answer. Probably not, huh? За үгүй байна. Let's see first. No, not that Shami. Just show yourself. What's up? How are you? I don't know. You just got a screenshot. Excellent. I'm gonna be on YouTube, so it's all good. That is the funniest thing I think I've ever seen. Oh man, you know who you kind of look like? Who? You look like the white version of the lady from Black Panther. All right, I can see that. I can see that. It's good. That's funny. Yeah. Your eyes popped though. Yeah. It does make your eyes pop. Yes, it does. За, эмээн залгаж. Аа, хаана явж байгаа юм? Аа, танд нэг найз охиноо харуулах гээд. Шинэ найз охиноо харуулах гээд. Яа,.